Ер нь чамд амралтын өдөр байна уу? Аа, би бас амарч чадахгүй байх. Тэгээ би тэр аавынхаа тэр надад итгэсэн итгэлээр сурсан. Аргаданның ечине хылдабадаган ташылторум. Одоо хамгийн түрүүнд бол гэрээ ер нь бол маш их санана. Тэгээ гэр бүл, тэгээ бүх юм тэнд байгаа болохоор. Тэг ингээд очиж айлынхаа ачааг авна даа. Ер нь ялгаж гин үү та хоёр хоёр? Ялгана, ялгана. Ялгана. Амар нь аль вэ? Жаргал цэнгэлийн Мандаа болж байгаа. Хэд ирчлээ ирчлээ. Гараад ирчихэ. Сайн байна уу да? За, тавлаг сайхан уу? Ажил үйлс нь сайн уу? Сайн байна. Ахан чамд энийг зүүгээд өгчих үү? Өглөө хэдээс эхэлж тээ ажлаа? Өглөө энэ байр болохоор өглөө 8:39-д оруулах. Харилцагчаас биш, байрнаас хамаар. Тийм, хамаар. Бус байрнууд бол 8 8 гээл оруулчих. Оруулчих. За, өнөөдөр энэ байрандаа нөхөх. Энэ айлд энэ 201-ээс гараа энэ 205 руу орчих. Аа, энэ дотроо нөхөх. Тий, дотроо. Аа, за. Энэ та хоёрын тэргүү түрээслээ авчт юм уу? Энэ манай ажлын миний барьдаг машин. Аа. Тий. А чи чинь өөрөө өөрийн хувийн бизнес биш. Нэг компанид ажилладаг гэсэн үг үү? Тий, компанид ажиллана. Энэ одоо Исаны компанид ажилладаг. Манайх юм гурван юм машинтай. Хоёр солонгос хүн барьдаг, нэг нь би барьдаг. Ажилгүй сул зогсох өдөр байх болов Солонгостой ер нь? Байхгүй. Ер нь ажил сайтай тий. Тий, ажил сайн. Одоо ер нь энэ нүүлгэлтийн ажил хэдэн хувьтай явж байна? Энэ нүүлгэлтийн ажил одоо нэг 60% явж 60%. байна. Ер нь бас ачаа гайгүй. Гайгүй тий. Тийм ээ, нэг машин, нэг портертой явсан. Одоо ингээд одоо бид нар нүүнэхээр чинь өөрсдөө ингээд хамаг юмаа мебель юугаа задалж мадлаад одоо хайрцаглаа, савлаад өчнөөн юм болдог шүү дээ. А одоо энэ айл бол тийм шаардлага Байхгүй. Өглөө яваал оронгуут энэ айл өрдөөсөө цүнхээ аваад, утсаа аваад ор мороо тэр чигээр нь очоод шкафын онгойлгоод цамц зүг нь та нар хайрцаглаад одоо сервантанд байгаа хамаг юм боож хайрцаглаад тэгэл нөгөө байранд нь ороод буцаагаад буцаагаад яг хэвээр нь. Яг хэвээр. Яг одоо үүдний өрөөнд ямар ор байсан, хаашаа харсан байна, тэрийг хэвээр нь, орны дээр юу юу хөнжил байсан хэвээр яг хэвээр нь. Одоо үүдэндээс хоёр гутал яг үүдэндээ очиж. Буцаагаад тэр гутлын хоёроор. Одоо нэг гутал нь хамар, нөгөө гутал хамар дээр байсан бол яг хамар дээр нь явж байгаа. Зайнаас нь хамаараад. Ах нь улаанаа улаанаа л гэдэг. Мэдүү ч одоо тийм бэ. Би намайг Дорж Пүрэв гэдэг. Дорж Пүрэв. Дорж Пүрэв яхаа улаачдаггүй лээ. Багаас улаанаа гэд дууцаа. Одоо энэ бусаанд ч улаанаа гэж мэднэ одоо тэгээд хамаатноо ч улаанаа гэх. Аль нутгийн хүүхэд вэ? Би Төв аймгийн Баян сум. Баян сумынхаа тий. Аа за. Одоо танайхан тэргээр байна уу? Тий, ер нь хотдоо ороод ирцгээсэн тий бүгд ах. Хоёр ах нэг эгчтэй. Энд одоо хэдүүд байна ингээ? Энд эхнэр хүүхэдтэй байгаа. Оо, эхнэр хүүхэдтэй. Тий, эхнэр сурдаг. Аа за. Охин 8 сартай сая охинтой болсон. Оо за. Оо, охинтой болсон. 8 сар болж байна. Маш гоё сэтгэл өндөр, айгүй гоё улам эрч хүч авсан. Тэгэл ажиллаад амьдрал гэж байна. Би дээр нэг эгч хоёр ахтай айлын бага. Тий. Манай эгч ах нар бүгд Улаанбаатарт ажиллаа хийгээл ажил төрлөө хийгээл очив. Хөдөө явах, тэгэл амралтаараа хөдөө ах дүү нар дээрээ очих, олуулаа уулзах, баяр ёслолоор цугларах, нэг нэгнийдээ байх тэр л хамгийн гоё төрсөмж байдаг. Ээжигээ дээрээс нь хамгийн их санаж байгаа. Тий. Ээж дээрээ ээжтэйгээ хурдан очихыг бодож байгаа. Хоёлаа жоохон оройхон л гарчих шиг боллоо доо өнөөдөр. Миний охин. Аа чаа. Манай Монгол шиг сайхан хорон алга гэдгийг одоо гадаад ирээл энэ Солонгос ирээл ер нь их мэдэрч. Тий, сайхан нутаг, их биднээс их жаргалтай тийм гоё газар өссөн. Одоо тэгэл анх ирэхдээ бол тэгэл доод нь байртай болно, <laughs> машинтай болно гээл ирсэн. Тэгэл 2 жил болчоод буцна гээл ирсэн. Тэгэл одоо тэгээ бүр нэмэгдээл тэгэл байгаа л <laughs> ажиллаад одоо тэгэл буцна даа охиноо жоохон том болохоор нь. Ер нь аав болох гоё байгаа гоё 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 гоё. Одоо бүр нэг шал ондоо ингээд илүү хариуцлагатай болоод тий. Өө тэгч надад хариуцлагатай. Ер нь нэг хүний амьдрал хүүхэдтэй болохоос өмнө хүүхэд аав болсны дараа гэдэг нэг хоёр зарчмын ондоо болчих юм уу тий. Нутгаадаа ер нь хэр байнга явах уу? Би одоо нэх ирснээс хойш явсангүй 5 жил болчих. 5 5 жил. 5 жил. Тэр нь одоо завгүй болоод байна уу эсвэл мөнгө хэмнээд байна уу? <laughs> Ер нь завгүй. Завгүй л. Энд чи айгүй завгүй. Өглөө гараал ажиллаа орой. Гэр бүл амрах жишээ. Ямар мөрөөдөлтэй ирсэн бэ Солонгос? Анх одоо 2 жил болчоод буцна гэж. Машин байшинтай болоод буцна. Аа ер нь тийм л бодолтой ирж байгаа. Тэгэл энд ирээд хэд хэдэн байшин хэд хэдэн машинтай болмоор санагдаад. Энэ гутлаа тайлахгүй маань. Зүгээр зүгээр. Гарч байгаа байлдаа гутлаагаа. Сайн байна уу гэсэн солонгосоор юу лээ? 안녕하세요. Аа. 안녕하세요. Манай гал тогоо хийдэг ингээд гал тогоо хийдэг юм. 안녕하세요. Манай ахлах. Аа, 안녕하세요. Манай ахлахын өнөөдрийн ажил. Байнга цуг явдаг. How was Ulana? Is good work? Good? Good. 오로나. 아, 네, 네, 네. 오로나. 아, 네. Би энэ ажлыг хийгээд 30 жил болж байна. 6 жилийн өмнөөс монголчуудтай ажиллаж эхэлсэн. Улаана сайхан сэтгэлтэй, сайхан бодолтой хүн. Миний хамт ажиллаж байсан хүмүүсээс Улаана хамгийн мундаг нь. Бүгд биш ч гэсэн монголчуудын хувьд архи уугаад маргааш нь ажлаа таслах тохиолдол нэлээн харагддаг. Тэрнийг эс тооцвол монголчууд их сайн хүмүүс. 술 한잔 먹고 딱 제끼는 거. Одоо энэ захиралтайгаа хамтран ажиллаад одоо хэдэн жил вэ? Би энэ компанид ороод бол жил болж байна. Яг энэ. Урд нь ингэж Ондоо бас энэ сарын газар байсан уу? Ер нь урд нь байсан. Ирээд 3 жил тийм цонх сольдог ажил бас хийж ирсэн. Аа, энэ цонх солино. Тий. Йоо, Пусанд бол ер нь голцоо энэ Исаны ажил юм монголчууд. А Пусанд бас сүүлд ирсэн юм уу те? Гэхдээ ер нь ирээд яг Пусанд ирсэн. Пусанд сүүлд ирсэн тий. Чи ер нь ингээд ийм ажил хийж байгаа юм чи ер нь байнгын бэлтгэлтэй байх л. Йоо, тэгэл энэ чинь л биднээс бэлтгэл болчихж байгаа. Хүн түнд юм уу. Одоо фитнес хийж байна гэсэн үг шүү. За яг бараг л. Тий. Зодолдох уу? Аа. Зодолдох уу? Наад Айгуу тий бүхэд сонирхолтой айгуу сайн дэмжигчлээ гэсэн. Тий айхтар барилдахгүй бас. Үгүй өөрөө зодолдоно юм тий. Тий зодолдоно. Сая наадмаараа бол сайхан. Оо гарна Пусандаа барилдана. Пусанаас. Пусаны цолтой юу? Пусаны цол байхгүй. Тэр шүгүрж барих уу? Монголд л яг хуу тийм шүгэрж ирсэн байгаа. Тэрнээс энд бол баг. Энд ер нь сайн бөхчүүдтэй. Байгаа. Ер нь аймгийн арслан зан, сумын зан ихтэй. Чамайг зовоож байгаа сэтгэл санааг чинь одоо хааяа бууруулдаг юм юу вэ? Намайг уу? Аа. Би ч өөрөө тэг ер нь тайван. Гайгүй тийм бас айхтар өөрөө тийм одоо хүн тайм цоглог тиймэрхүү. Тэгэхээр нэг тийм байх. Хүний арга юу олон сайн бас яриа өөрөө тий. Ер нь чи айгүй тийм happy амьдраад байна уу? Тийм шүү дээ. Энд чинь тэгэл ажлаа эхнэр хүүхдтэйгээ ойроод чи айгүй л ажлаа тараал гээс очоод охиноо аваад гарна. Гадуур ингээл явж юм үзэн. Агаар салхинд гарна. Оо агаар салхинд байнга. Тэр нэг кофе ууцгаа хүн тайдаг. Кофе. 감사합니다. 오케이. 아, 알겠습니다. ер нь нэг хоёр хүүхэдтэй болчихоод байгаа шүү. <laughs> Хоёр хонож хоёр хүүхэдтэй. Манайх ингээд ажлаас ингээд кофе аваад ирдэг. Тэгээ ингээд ус услахаа хийчих. Thank you. 감사합니다. 감사합니다. Одоо нэг ажлаа хийж байгаа дундуур нэг ингээд завсарлахаараа кофе уу. Аа за за. Хийж байгаа ажлаараа бахархаад байна шүү дээ. Оо. Ич. Монголд ч бас нэг иймэрхүү ажил хийвэл бас нэг жоохон тийм хандлага байгаад байдаг тий. Байх уу. Би ч гэсэн тийм л энд ирээл ер нь тэгээд ич мичгийг мэдэхгүй шүү дээ. Гэхдээ юунаас ч итгэв. Тэгээ одоо юунаас ч ичих. Тий. Ганц хийдэг ажил. Маневр сайтай машин юм а тий. Аа, ёстой янз жижиг дэргээс гоё тий. Тийм ээ. Манайхан ингээд Солонгосд аягүй тус нэмэрт ингээ хараад өгнө хойд урд. Тийм байна. Тэгэхээр чи амар. А ингээд бие биендээ сайхан заагаад өгдөг байна шүү дээ. Хараад өгдөг хүмүүс. Бас камер мамер байхгүй болохоор. Одоо энэ нүүлгэлт чинь бол зөвхөн хот дотроо гэхгүй одоо өөр хот. Тий, Сөүл мөөд явна. Явах уу тий? Тэгэхээр хоёулаа явчихна. Аа, ер нь багаараа л явна. Багаараа л явна. Тий, баг багаараа. Энэ миний сууж байгаа чинь унтаад явж болох. Одоо манай нөгөө энэ эмэгтэй гал тогоо хийдэг. Аа, окей. Эрэгтэй нэг нь унтаад ингээ сайхан. Аа, за. Энэ эмэгтэй одоо тэтгэвэртэй гарчихсан хүн байна уу? Одоо 68 тийм. Оо, тэгээд зүгээр суухгүй. Оо, зүгээр суухгүй. Солонгос. Одоо өөр хүүхдүүд нь бол ажилдаа дөрөлтөө юутай ийтэл байх. Тий, тэгээд ажил хийгээд. Гэртээ зүгээр сууж чадахгүй. Мөнгөтэй мөнгөгүй ч биш байх тий. Биш. Ер нь зүгээр мөнгөгүй солонгосч совор доо. Ер нь гэртээ сууж чадахгүй шүү дээ. Ер нь хийж чадахгүй тий. Чи одоо ер нь чамд амралтын өдөр байна уу? Аа, би бас амарч чадахгүй яах. Тэгэхээр нэг яаж ажил амарна. Тэрнээс кино мино үзнэ тий. Аа тий тэгэхээр охинтойгоо хамт салхилна тиймэрхүү байдлаар бол амарчих тий. тэгин ахаа. Ороо ороо гэдэг хур хурал гэдэг. <laughs> Энд манай энэ тоглоом тий. Тэр хэлж яага буруу ухраад байгаа юм. За миний хөө их баярлалаа. За танд ч гэсэн маш их баярлалаа энэ том нэвтрүүлэгтээ намайг онцолж оруулсан. Баярлалаа. Баярлалаа. Залуу насныхаа бас. Тэгээ ах нь <clears throat> дүүгээ хараад их бахархаж байна. Чиний өмнөөс их баярлж байна. Чиний энэ сайхан инээд нүд дүүрэн одоо итгэлтэй тэр харц. Одоо гэртээ хүлээж байгаа охин эхнэр хоёр л байн харагддаг байх та бодвол тий. <laughs> Тэгээд би бод. Тэгээд сая би Монголын нөгөө Twitter, Facebook ийм залуу ингэж ингээд бичсэн чинь за тэр хүүхдэд заавал хэлээрэй. Өглөө болгон босож нурууны дасгал хийж. Тэгээд л одоо ямар ч асуудалгүй шүү гэдэг чинь. За. За. Амжилт.